Одоо гал намжаах буюу хоёр шатны тунгаагуурын хан болоод биологийн цэвэрлэгээ эдэг хэсэгт цоорлыг нөхөх ажлыг хийхээр болсон. Хурдан хатдаг технологи ашиглан ханыг битүүлэхээр төлөвлөж байна. Дээр дурдсан нийслэл байгаа нийт хүн амын талд нь буюу 600 мянган хүн амын бохир усыг цэвэршүүлэх хүчин чадалтай ганц байгууламж өнөөдөр эвдрэл гэмтэлд орсон. Хар ухаанаар бодоход дахиад ийм хэмжээний цэвэрлэх байгууламж нийслэл хотод хэрэгтэй байгаа юм. 60 оны үед байгуулагдахтаа баг одоо муугар хэлэх юм бол одоо энэ фэри мэриж гэдэг юм уу, энэ шампан ампан энэ төрлийн юм жоогт байгаагүй ийм үе штэ. Тэр үед зориулагдсан ийм биологийн цэвэрлэгээний арга технологи одоо эн чинь ямар бохор бид нэр хийж байгаа билээд. Ингээ бодохоор ерөөсөө угаасаа төв цэвэрлэх байгууламжийн маань биологийн цэвэрлэгээ маш муу хийгдэж байгаа. Энийг одоо би нуух юм байхгүй. Тийм учраас энэ төв цэвэрлэх байгууламжийг шинээр байраад өгөөч гэдгийг засаг төрдөө гуугаад хэлээд одоо бие л 3 жил ярьж ийн энэ усгийн дарга болсноос хойш. Тэгээ одоо яагаад ч юм энэ оюу талгаа 5 талгаагаар анхаарал нэш. Усны нөөц их усөр энэ асуудлаа ерөөсөөр ярихгүй байна. Хүчин чадал нь хүрэлцэхгүй болсон учраас за шинээр 250 мянган шоо метр бохир усыг цэвэрлэх хүчин чадал бүхий байгууламж барих тухай 3 жилийн өмнөөс ярьсаар байгаа. Үн чарлагтай хөрөнгөийг ихний байдлаар 285-аас 300 сая Америк доллар хэрэгтэй гэдгийг судалгаа хийсэн багийнхан хэлж байна. Энэхүү асуудалд ямар ч улс төржилт хэрэггүй, хүн амьдарч байгаа бол бохир ус урсаар байна. Иймээс туул голынхаа амийг таслахыг эгүүлэл бохир ус цэвэрлэх байгууламжийг шинээр барих шаардлагатай юм аа. Шинээр барих гэж байгаа байгууламж маань 250 мянган метр куб усыг хүлээж авч цэвэрлдэг ийм байх нь өнөөдрийн Улаанбаатарт нөхцөлтэй зохицож байна. За нэг 2030 он, 2050 оны төвшөнд ийм байхад болцоотой юма гэсэн тооцоо байдаг. Тэгэл энийг хийн. За энэ маань багтаад ирэх юм бол тэр хооронд бид нэр одоо байгаа цэвэрлэх байгууламжаа бас сайжруулна. Тэрэндээ бас шинэ технологи суурилуулна. Ингээд нэг өөрлөх юм бол 250 мянга дээр 170 мянгаа нэмэхээр ингээд нэг 400 30 мянган метр куб усыг бол ер нь яванда цэвэрлээд явах болцоотой болох юм. Манад цэвэрлэх байгууламж барихад хамтрах саналыг Франц, Япон, Израиль, Солонгос улсуудаас ирүүлсэн байна. Шинээр байгууламж бариад ашиглалтанд орвол хуучин цэвэрлэх байгууламжаа засварлаж сэлбэх ёстой юм а. Ер нь хоёр цэвэрлэх байгууламж байх ёстой. Негийг нь түр цогсоож, нөгөөг нь сэлбэж засах маягаар явахгүй бол цаашид ганц байгууламжийг хараад явбал хотынхны ирээдүй бүрхэг болоод байгаа юм а. Нийслэлийн удирдлагуудаас эхлээд их хурл дээр асуудлыг шийдэх эрх бүхий байгууллагууд одоо болтол аль биесний нааштай хариуг өгөөгүй байгаа. Зангууны үлгэр мэт яригдсан шин цэвэрлэх байгууламж байгуулах ажилд анхаарал хандуулах цаг хэдийн болжээ.